Тэмцэж л явхад чи том болж ижий чинь жижигэрсэн байна. Тийм богинохон хормойд магнайт чинь төөх зураад ааваа гэж дуудахад зураг болсон байна. Асгартал уйлаад ч буцааж болохгүй цаг хугацаанд чи гацсан байна. Толины тусгалаас аавыгаа олох гэж том болсон уу гэж өөрөөсөө асуун. Бурхан дүл итгэвч хойд нас байдагт буцаж төрөөрөө гэж хичээнгүйлэн гуйв. Ааваа гэж дуудахад зул болсон байна. Айл бүтэн жаргалтай мөчүүд өнгөрсөнд гүн унтсан байна. Ааваа гэж дуудахад хэн ч хариулахгүй байна. Асгартал уйлаад эзгүүрэн сэрэхэд ааваа гэж хажуунаас татна. Эвлэрч л явхад чи жижигэрч ижий чинь үгүй байна. Ийм богинохон хормойд эх хүрийг салгасан байна. Ээжээ гэж дуудахад зураг болсон байна. Ихэр татан уйлаад ч эргүүлж болохгүй хувь тавиланд чи дийлдсэн байна. Хүйтэн толиноос ижийгээ олох гэж хөгшөрсөн байна уу гэж өөрөөсөө асууна. Эвлэрч зохицовч хойд нас байдагт эргэж төрөөрөө гэж хичээнгүйлэн залбирна. Ээжээ гэж дуудахад зул болсон байна. Элэг бүтэн жаргалтай мөчүүд дурсамжийн хайрцагт лав нойрссон байна. Ээжээ гэж дуудахад хэн ч хариулахгүй байна. Ихэр татан уйлан сэрэхэд өвөө гэж бяцхан залуу дуудана. Миний амьдрал зүүд шиг өрнөж, миний амьдрал зүүд шиг өнгөрч, хүний амьдрал зүүд шиг төгснө. Зүүднээсээ сэрэхэд энд би байхгүй байна.